За хятадын экспорт импортын хэмжээ буурсан гэж Epoch Times он дээр бичсэн байна. Бүгдээр нь хятад ард улс буюу манай өмнөд төршил дэлхийн 2 дахь том эдийн засаг. Дэлхийн хамгийн том аж үйлдвэрчсэн улс. За энийг бол дэлхийн нийтэр харж, ковидын үеэр ч гэсэн харагдсан. Хятад улс бол бүх төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. Дэлхийн аж үйлдвэрийн хүчин чадлын бараг 70% нь хятад улсад ногдож байна. За тэгвэл Epoch Times он дээр бичснээр бол өнгөрсөн 7-р сард за өмнөх жилтэй харьцуулахад үе 1 жилийн энэ хугацаанд хятадын экспорт 14% буурч 281 тэрбум доллар буурсан гэж. За 281 тэрбум доллар буурсан. За энэ 2023 оны эхний 7 сарын байдлаар хятадын экспортын бүтээгдэхүүний нийт хэмжээ 1,8940 тэрбум доллар. За бараг 2,8 доллар. Тэр яагаад энийг онцлоод тань гэхээр мэдээж хятадтаас бол дэлхийн эдийн засаг маш хамааралтай. Ер нь глобалчлал энэ даяаршлын нөлөөгөөр дэлхийн олон улс орн бол эдийн засгийн хувьд маш их хамааралтай, харилцан хамааралтай болсон. Нэг талаасаа зарим нь бол сул тал гэж чинь зарим нь бол үнэхээр аль нэг бүтээгдэхүүнийг дангаар үйлдвэрлэдэг тэр цаг үе өнгөрсөн. Дэлхий бол улам их харилцан хамааралтай болсон гэж. Жишээ нь Украины дайны явцдаа 5 хүнд өмнө нэвтрүүлгүүдээр ярьжсэн. Хятадын хувьд хамгийн том зах зээл нь хин юм бэ? Хятад улс Оросын улс төрийн том дэмжлэг тусалцаа үзүүлж байгаа хамт найз нөхөр гэдгийг харуулж байна гэж байгаа. Гэтэл яг бодит байдал дээр эдийн засгийн хятадын хамгийн том хэрэглэгч нь Зүүн Өмнөд Аз, Америк нэгдсэн улс, Европын холбоо. За жишээ нь өнгөрсөн онд бол хятад Оросын холбооны улсын хоорондын худалдааны эргэлт нь 190 тэрбум доллар. Америк нэгдсэн улс 730-40 тэрбум доллар. Европ, Зүүн Өмнөд Аз. Тэр хятадын хувьд алдаж болохгүй зах зээлийн өхөр Америк, Европ, тэр Азийн улсуунууд байдаг. Гэхдээ нийт хятадын экспортын хэмжээ ингэж буурч байгаа гэдэг бол хятадын аж үйлдвэрийн салбарт бол нэдэж ийм үйлдвэрлэлийн хэмжээ буурсан байна гэж. А нөгөө талаар дэлхийн улсуудад эрэлт одоо буурсан гэдгийг бол харуулж байна гэж. За хятадын импорт мөн 12% буурсан байна. 12% буураад 201 орчим тэрбум доллар гэж. За нэг жилийн хугацаанд. За өнгөрсөн нэг жилийн хугацаанд буюу 2022 оны 7-р сараас энэ 23 оны 7-р сарын хугацаанд хятадын импортын тухайд аваад үзэх юм бол шар буурцгийн импорт бол эмэгдсэн байна. Шар буурцг бол хүнсний бүтээгдэхүүний найрлагад ордог малын тийжэл ашигладаг юм гол үдэ аж ахуйн бүтээгдэхүүн. Шар буурцгийн импорт бол бараг 20 гаруй хувиар нэмэгдсэн гэж байна. За төмрийн хүдэр нэмэгдсэн. За түүхий газар нь тус. Жишээлбэл хятадын хамгийн том нийлүүлэгч нь Оросын холбооны улс Сауди Араб, Ирак зэрэг юм усуд байдгийн. Ялангуяа Оросын хувьд бол энэ дайны явцтай холбоотой. За ЗИС за аж үйлдвэрийн салбарт ашигладаг бусад металлуудын импорт 2.7% буурсан юм. За тавх мэдж байгаа манай Монгол улсын ЗИС-ийн экспортын дийлэнх нь бол хятад улс руу орж байгаа. Манай хамгийн том хэрэглэгч. Тэгэхээр ЗИС болон аж үйлдвэрийн салбарт ашигладаг металлуудын импорт бол 2.7% буурсан гэж байна. За шар буурцаг, төмрийн өдөр, түүхий газрын тосны хувьд бол нэмэгдсэн гэдэг юм үзүүлэлттэй байна. Тэгэхээр Epoch Times сондөр бол хятад улс ковидын эсрэг хатуу бодлогоо цуцлаад эдийн засаг нь нэгдээд аж үйлдвэрийн салбар руу сэргэнэ гэсэн юм найдлага байсан боловч харамсалтай нь бодит байдал дээр экспорт импортын хэмжээ 12-14 орчим хувь буурсан байна гэдгийг онцлон мэдээлжээ.